Eco Rights компани албан ёсны эрхтэйгээр сувшил бай. Mobicom корпорац зөв брэнд хамтран үзүүлж байна. Их амархан амархан юм дээр инээгээд байна гэсэн ард түмний комментыг хүлээж авч байгаа. Гэхдээ эсрэгээрээ мөнгө татсаар л байх болно. Инээсээр л байх болно. Тийм биз дээ. Энэ бол ер нь гошин бичиг өмсгөр улсын хурлын гишүүн шиг дээл өмсчүүл засаг дарга шиг ийм л царайтай хүн шүү дээ ер нь. Ер нь тийм дарга царайтай л байх л та би тий. Дүрсэг гэдэг нь хаанах үг юм? Тэр дүрсэг гэдэг нь Тий. мэдэхгүй шүү дээ. Аа. Металл үг шүү дээ. Дүрсэг. Аа, тийм, баярлалаа танд. Баярлалаа. Баярлалаа гэсэн. Я нэг Итали хөлтэй боллоо за. 3 сая инээд шоу нэвтрүүлгийн шинэ дугаарыг 10 дугаар сарын 20-ны нэм гарагт 21 цагаас хүлээн авч үзээрэй. Сая түрүүний онигооч эрүүл мэндийн зөвлөгөө өглөө бүхэн хөлийлгэн дээр нэг өндөг идэж байгаарай. 21 хоногийн дараа та яг 21 өндөг идсэн байх болно.